Өнөөдрийнхөө энэ бичлэгтэр би нэгэн асуудлын талаар ярих хүсэлтэй байна л да. Юу вэ гэвэл гадаадд байгаа, Монголд байгаа гэсэн тийм зүйлийг хүмүүс их ярьсан тийм загтал надад айгүйх илгээдэг л дээ. Яагаад гэвэл УК-ч та гадаадд байгаа болохоор гоё юм уу? Монголд ийм боломж байхгүй штэ ч гэдэг юм уу те. Эсвэл гадаадд байгаа хүмүүс нь над руу хэлдэг л дээ. Монголдо байхгүй болохоор гадаадд айгүй хэцүү байна. Хэл усыг нь мэдэхгүй, таньдаг мэддэг хүн байхгүй, ээж аав маань хажууд байхгүй, хамаатан садан маань энд байхгүй, туслах хүмүүс энд байхгүй хэцүү байна гэдэг. Тэгэхээр гадаадд байгаа хүмүүсүүд нь тийм ээ Монголдо байхгүй учраас айгүй хэцүү байна. Эсвэл Монголд байгаа хүмүүсүүд маань гадаадд амьдраагүй учраас Монголд энэ чинь бодит болоход хэцүү шттэ гэд тийм хоёр загтлаа маш их хүлээж авдаг. Тэгэхээр нөгөө гадаадд байгаа хүмүүс нь Монголд байхгүй учраас амжилт гаргаж чадахгүй байгаа юм шиг тийм ээ. Эсвэл Монголд байгаа хүмүүс нь гадаад руу явж чадаагүй учраас амжилтанд хүрэх чадахгүй байгаа тийм шалтгаан байдаг л да. Тэгэхээр би юу гэж хэлмээр байна вэ гэвэл эн чинь Монголд байна уу, гадаадд байна уу гэдэгт ерөөсөө хамаа байхгүй. Хэрвээ гадаадд байгаад юм хийхгүй байгаа бол хэцүү байх болно. Монголд байгаад юм хийхгүй байгаа бол хэцүү байх болно. Аль тал нь хэцүү юм гэж байхгүй шүү дээ. Аль ч газар хэцүү байна. Авах ч юм байна, авахгүй ч юм байна, тийм ээ, хаанч байсан. Гэх тэр зөвхөн тухайн хүнээсээ шалтгаалдаг юм шүү гэдгийг би өнөөдрийнхөө бичлэг дээр сануулгах хүсэлтэй байна. Тухайн хүний үзэл бодол ямар байна вэ? Тухайн хүний тэр харж байгаа тэр нүд нь ямар байна вэ, тийм ээ? Тэр хүн гадаад ирчээд гадаадд хэцүү байна гэдэг трийг шалтгаан тавиад юмаа хийхгүй Монголдо байсан бол гэд амаа бариад байвал хэцүү байх болно тийм ээ. Хэрвээ би гадаадд ирсэн учраас бүх боломжийг нь ашиглая гэж бодож байгаа бол амжилттай байх болно тийм ээ. Хэрвээ Монголд байгаа хүмүүс би гадаад руу явж чадсангүй, Америк руу явж чадсангүй, Япон руу явж чадсангүй, хаашаа гадаад руу явж чадсангүй учраас Монголд амьдрал хэцүү байна уу, ийм юм байхгүй штэ гэж бодоод байх юм бол Монголд амьдрал хэцүү байх болно. Хэрвээ би өстой энэ Монголдо хайртай тийм ээ. Монголд хийх юм их байна гэдэг одоо л хийдэг цаг гэж харах юм бол одоо л хийдэг цаг амжилт гаргана гэсэн үг. Тийм болохоор өөрөөсөө гадаад Монголын ялгаа байхгүй зөвхөн тухайн хүний үзэл бодол, тухайн хүний хүсэл эрмэлзэл, тухайн хүний тэр харж байгаа үнцэг тийм ээ ямар байна вэ? Түүнээс шалтгаалаад байгаа юм шүү гэдгийг мэдэх хэрэгтэй. Тэгэхээр хүн өөрөө хаана байна? Тэр газараа л хичээх хэрэгтэй. Хүн хаана байна? Тэр газараасаа л юмаа хийх хэрэгтэй. Хүн хаана байна? Тэнд байгаа юмаа л ашиглаж хийх хэрэгтэй. Тэрнээс биш гадаадд ирснээр сайн сайхан юм байгаад байхгүй. Эсвэл Монголдо үлдснээр тийм ээ бүх боломж нь байгаад байгаа гэсэн үг биш. Тэгэхээр тухайн хүнээсээ шалтгаалж байгаа юм шүү гэдгийг би дахин хэлэх хүсэлтэй байна. Тэгэхээр өдрөө сайхан өнгөрөөгөөрөө хэрвээ энэ бичлэг таалагдсан бол лайк дараарай, цааш нь найз нөхдөд түгээгээрэй. Мөн доор энэ тухай та юу гэж бодож байна вэ? Сэтгэлдээ үлдээгээрэй, цөмөртөө доор сэтгэл тэр хэсэг дээр ярилцъя. Тэгээд миний YouTube сувагт бүртгүүлээрэй. Дараагийн шинэ бичлэгийг алгасалгүй тулд YouTube сувагт бүртгүүлээрэй. Хүс, хий, хүр зөвхөн таны өөрийн хүсэл эрмэлзэл таныг амжилтанд хүргэнэ.